За өнөөдрийн сэдв иргэдийн нуруунд дээрх нөөц гэдэг асуудлаар ярих гэсэн үг. За иргэн маань бүх худалдан авалт худалдаа үйлчлэгээн дээр ерөнхийдөө нөөтийн 10% төлөөд явж байдаг. За төлсөн 10%-ийнхаа 2% буцаан авдаг. За хэрвээ иргэн маань ажил олгогч иргэн болох юм бол та дараах татваруудыг дахиад төлнө гэсэн. Нэгдүгээрт нь нийт орлого дээр төлнө. Хүүгийн орлого, хөрөнгө оруулалтын орлого, борлуулалтын орлого дээр онцгой нөөцгөө төлнө. За хоёрдугаарт нь болохоор зардлууд дээр төлнө. Ажил олгогч иргэн маань цалингийн зардал, нийгмийн даатгалын шимтгэл, нөөц гэх дахиад төлнө. За гуравдугаарт нь болохоор хөрөнгөн дээр татвар төлнө. Үйл хөдлөх хөрөнгөний татвар, автомашины татвар, газрын татвар гэж төлнө. Дөрөвдүгээрт нь бүх худалдан авалтан дээр төлдөг. Нөөц, онцгой, гайл. Энэ дээр нэг ажиглагдах юм бол нөөц буюу нэмэгдсэн үртгийн хаалган татвар үндсэндээ бүх одоо ажил үйлчлэгээ бүх юм дээр бүгдэн дээр нөөцийг төлж байгаа. Тийм учраас Монголд ийм олон давхардсан татвар байгаа учраас аж ахуйн нэгжүүд бол үндсэндээ өрсөлдөх чадвар муутай болно. Гадаад болон дотоод зах зээл дээр өрсөлдөх чадвар муутай. Хувийн бизнес хийхэд одоо дарамт өндөртэй. Дээрэс нь бидний хувьд бол одоо экспортыг дэмжих, импортыг орлох бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх юм болцоотой байхгүй. Тийм учраас бид нар ийм олон татварыг ингэж ногдуулж явахын оронд ерөнхийдөө татвараа бол бараг 20% гэж авчих юм бол бараг шудраг болно.